Мисс Уралтаан тэмцээн хүндэт бүсгүйчүүдээ та бүхэндээ ирж буй олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Хорвоог өнгө үзэмжээрийн ухааны саруулаараа чимж яваа үзэгсэн бүсгүйчүүддээ зориулж зохион явуулж байна. Аймгийнхаа нүүр царай болсон үзэгсэн доктуудаан нэг дор олон олон сүрфи зурдаанд тэмцээнүүдтэй та бүхэн хүрэлцэн ирж үзнү. Бүсгүйчүүддээ Мартин Аминд барьж бий билээд Мисс Уралтаан.